Энийг хар даа. Саяхан би ийм cute event-эд очсон. Монголд маань Солонгосын алдарт Amuse брэнд аль биесээр орж ирж байгааг тохиолдуулаад биднийг урьсан юм Amusing Muse-үүд очсон гэсэн. Брэнд маань өөрөө үнэхээр нүд булаан царайлахаас гадна веган орцтой. Ямар ч амьтны гаралтай түүхий эд болон амьтан дээр туршилт хийдэггүй. Тиймээс бидний ивентийн сэдэв веган гоо үзэсгэлэн. Makeup artist Хулууши ирээд тэгээ нэг ерөнхий энгийн биш, бүр маш дэлгэрэнгүй нүүр будгийн хичээл орсон. Мэддэггүй зөндөө юмаа мэдэж авлаа. Amuse cushion түрхэхдээ зөв түрхэж ямартай ч сурсан. Би энэ бүтээгдэхүүнүүдийг TikTok-оор хараад хорхой хүрээд идэг байсан юм. Ингэж Монголоосоо шууд авах боломжтой боллоо. Чанартай бөгөөд царайлаг юм хэрэглэх нээ. Энэ соёбинтэй vegan гарын тос нь маш viral болоод байдаг, алдартай. Энэ BB тинтний orange өнгө нь бүр яг миний өнгө байгааз энэ 05 nude pumpkin гэдэг өнгө нь. Ер нь Amuse-ийн энэ lip tint-нүүд нь нөгөө гоё гоё lip combo дээр айгүйх гарч ирдэг юм билээ. Тэгээд мэдээж брэнд маань ийм cutesy болохоор өөрсдөө цүнхний charm хийж урлан өнгөлөгчтэйгөө хамт зүүлээ. Cushion дээрээ чимэглэл хийлээ. Хамт байсанд баярлалаа. Баяртай.